Keller Williams Mongolia-гийн хамт олон сонгон хайрхан дүүргийн 25 дугаар хороо зүүн салаанд 3-3 сагсан бөмбөгийн талбайг байгууллаа. Тэд энэ мэтчлэн нийгэмд тустай ажлыг 4 жилийн өмнөөс уламжлал болгон зохион байгуулж иржээ. Спортоор хичээлэх нь эрүүл өсөж ториноход чухал нөлөөтэй. Тэгвэл Keller Williams Mongolia компаниас сонгон хайрхан дүүргийн 25 дугаар хорооны хүүхэд багчуудад чөлөө цагаа зөв боловсон эрүүл орчинд өнгөрүүлэх боломжийг бүрдүүлж өглөө. Жирэн таатайгаа ингэснээр ерөн хүүхдүүдийн юу ингээд хүсэл мөрөөдөлтөд хүрэхийн төлөө ингээд ерөн хөв нэмэр оруулж байгаа гэж бодож байна. Сайн хэлсэн баярлж байгаа. Ягаад чөлөө цагаа маш олон хүмүүсээ одоо хүч найзтайгаа зүрх сэтгэл шингэсэн байдгийн жишээ гарч ирж байгаа даа. Бид нар бүгд багада тоглож өссөн. Гэхдээ эргээд бодоход бол одоо шороонд ойр те одоо орчны хувьд гэсэн эрсдэлтэй ийм байдал өссөн байдаг. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд нэн ялангуяа тоглож наадах нь бол өөрөө хөгжлийнх нь гол зүйл шүү дээ. Гэхдээ аюулгүй эрүүл ийм орчинд байх хэрэгтэй. Тийм учраас бид нар одоо ийм аслагдсан дүүрэгттэй одоо энэ яг стандартын дагуу энэ одоо 3-3 талбайг одоо байгуулахар шийдсэн байна. Ингээд нөгөө хүүхдийн баярлж байгаа хүнийг баярлуулах гэдэг маань өөрөө маш том аюул хэмжээ учраас бүгд үнэхээр сэтгэл өндөр байна. Тэгээд яг ингээд баярлсан хүмүүсийг харахаар бид нар өөрсдөө бас нөгөө юу хийж байгаагаас улам их урам зориг авч байна. Тэгээд жил болгон яг энэ одоо нэтворкингийг үүсгэж явж байгаа Keller Williams-ийнхаа хамт олон агентуудтай үнэхээр их баярлж байна. Энэхүү сагсан бөмбөгийн талбайн бүтээн байгуулалт нь Keller Williams Mongolia компани агентуудын хандваар бий болжээ. За нийгмийн сайн сайхны төлөө хийсэн бүтээн байгуулалтыг хараад баярлаж байгаа багчуудаас урам зориг авдгаа гэдгийг компани ажилчид онцолсон. За хүүхэд багчууд хит их гар утасны хамааралтай болсон энэ цаг үед нүдэ олсон бүтээн байгуулалт болсон хэмээн сонгон хайрхан дүүргийн 25 дугаар хорооны ирэхэд үзэж байна.